10-р сарын 14-оноос 19-ний өдрүүдэд бүгд найрамдах хятадар дуусын Өвөр Монголын өртөө зас орны Манжуур хотноо Эрдэнэ хотын өдрүүд үцгэлэн худалдаа зохион байгуулагдах гэж байна. Тусаргах хэмжээнд Эрдэнэ хотын брэнд бүтээгдэхүүн болон жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бүтээгдэхүүний үцгэлэн худалдаа явагдах тул бизнес эрхлэгч та бүхэн өргөнөөр оролцсон уу? Бүртгэл 9-р сарын 13-наас 10-р сарын 1 хүртэл аймгийн засаг даргын тамгын газрын 302 тоотроонд явагдаж байна. Харилцагч 7035 9168 7035 8530